Орой мэндийн үйлчлэгчтэй Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Бид та бүхэн дэлхийд дахин дүрэнсэн онцлог үйл явдлуудыг тоомлон хурх болно. Өчигдөр өглөө Умард Солонгос улс нутаг дэвсэрийнхээ зүүн хэсгээс Япон тэнгис рүү алсын зайн тусгалтай баллистик пуужин харвчээ. Өмнөд Солонгосын батлан хамгаалахын яамнаас өчигдөр энэ тухай мэдээлсэн. Энэхүү пуужинг тэв алгасах хүчин чадалтай пуужин байж магадгүй гэж шинжээчд тамаглаж байна. Пуужинг тус нутгийн цагаар 7 цаг 10 минутын үед харуулж ойролцоогоор 80 орчим минут нисэхээр 8 цаг 40 минутын үед Японы тэнгист унсан байна. Японы талаас мэдээлснээр пуужин унсан газар нь Японы эдийн засгийн онцгой бүсийн ойролцоо байсан. Гэхдээ онцгой бүсээс гадна унсан гэжээ. Пуужин нь Окушири арлын баруун талд Хоккайдогийн хойд хэсэгт унсан байна. Харин пуужин дээш 7000 км орчим өндөрт нисжээ. Энэ 7 өдрийн лав гарагт өмнөд Солонгосын зүгээс Америк нэгдсэн улсад Умард Солонгос пуужин харуулж болцсохгүй хэмээн анхааруулсан байдаг. Өмнөд Солонгосын батлан хамгаалах яамнаас хийсэн мэдээлэлд Умард Солонгосын баллистик пуужингийн мэдээллийг Япон болон Америк нэгдсэн улсын талбарттай цаг алдалгүй хуваалцаж байгаа. Мөн байлдааны бэлэн байдалд байгаа гэжээ. Умард Солонгос тэв алгасах хүчин чадалтай пуужин харуулсан явдал нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд болохоос 6 өдрийн өмнө олон улсын анхаарлыг хамгийн ихээр татаж байна. Зөвнөөс гадна пуужинг харуулхаас ердөө 1 хоногийн өмнө Америк нэгдсэн улс болон Өмнөд Солонгос улсын батлан хамгаалахын сайднаар Умард Солонгосын цэргүүдийн тухай хамтарсан мэдээлэл гаргасан. За тус мэдээлэлд Умард Солонгосын цэргүүд Украинд байлдаж байгааг шүүмжилсэн юм а. Түүнчлэн өнөөдрөөс Америк нэгдсэн улс болон Өмнөд Солонгосын аймууд хамтран агаарын хүчний сургалтад эхлүүлжээ. Одоогоор сургалтын тухай нарийн дэлгэрэнгүй мэдээллийг талууд олон нийтэд өгөөгүй байна. Өнөөдөр Умард Солонгосын төрийн мэдлийн хэвлэлээр өчигдөр харамсан пуужингийн тухай мэдээлэл цацагдсан. За үүнд мэдээлснээр уг пуужин нь Хуасонг 19 хэмээх загварын цоо шин алсын зайн тусгалт тэв алгасах хүчин чадалтай пуужин гэжээ. Мөн өчигдөр өглөө уг пуужинг харахад Умард Солонгосын удирдагч Ким Жон У өөрийн биеэр оролцсон пуужингийн туршилт амжилттай болсон гэжээ. Ташин дуртахад Умард Солонгос нь хамгийн сүүлд өнгөрсөн оны 12-р сард тэв алгасах хүчин чадалтай баллистик пуужин харуулсан байдаг. Тэрхүү пуужинг 73 минут ниссэн. Мөн ойролцоогоор 6000 орчим км өндөрт ниссэн гэж Японы талаас мэдээлж өгсөн юм а. Харин Өмнөд Солонгосын талаас тэрхүү пуужинг Хуасонг 18 загварын баллистик пуужин байж болзошгүй гэж таамаглаж байсан юм. Иран Израилийн хоорондох нөхцөл байдал хурцтмал хിവэр байна. Иран ирэх баригчид Израилийн эсрэг хариу давталгаа өгөх төлөвлөгөөтэй байгаа талаар их сурвалжууд мэдээлж байна. Иранаас Израиль руу агаарын цөхөлтөгч багдгүй байгаа талаар Ираны засгийн газарт өндөр албан тушаал хашдаг нэрээ нуцалсан их сурвалжууд мэдээлжээ. Ираны шашны тэргүүн Айтолла Халхамени халдлага хийхэд бэлэн байхыг зэвсэг түчиндээ хэдийнэ тушаасан байгаач Иранаас Израиль руу агаарын цөхөлт өгөхөөр бэлтгэж байгаа нь хоёр улсын хооронд үүсэж байгаа хурцтмал байдлыг бүр чихээр дэврэгсэн хэрэг болж байна. Иргэн сануулгад өнгөрсөн 7 өдрийн бям гарагт Израилийн агаарын хүчин Ираны газар нутаг руу агаарын цөхөлт өгсөн. Агаарын цөхөлтөнд Ираны хувьсгалт гавардын пуужингийн бааз оногдсон билээ. Иран улсын пуужи үйлдвэрлэлд ноцтой хохирол учирсан гэж шинжээч ажиглагчид дүгнэж байгаа. Үүнээс гадна халдлагын үеэр 4 цэрэг 1 энгийн иргэн ам өргөцсөн гэж Ираны агаарын довтолгооноос хамгаалахын төв штаб бас мэдээлсэн. Халдлага болсноос хойш 2 хоногийн дараа буюу энэ 7 өдрийн даваа гарагт Ираны гадаад иргэн яамны хэвлэлийн төлөөлөгч Исмаил Багэй албыёсоор мэдэгдэл хийсэн байдаг. Тэрээр Израилийн зэвсэг түвшний үйлдэлийг хүлээн зөвшөөрөхгүй заавал хариу арга хэмжээ авна гэж анхааруулж байсан. Ингэхдээ байж болох бүхий л арга хэрэгслийг ашиглана гэж хэлсэн нь анхаарал татж байгаа. Түүнчлэн тэрээр тус мэдээлэлтэй ойрхон орондын улс орнуудын хооронд зэвсэгт мөргөлдөөн зөрчил маргаан тасрахгүй байгаад барууны улс орнуудыг буруутгаж байсан. Одоогоор дахин агаарын цохилт өгөхөө сэргийлж Ираны зэвсэгт хүчин өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлөөс талуудад хүлээцтэй байж асуудлыг яриа хэлэлцээр шийдхийг уриалж байгаа ч ийхүү нөхцөл байдал намжих төлөвгүй байна. Хэрвээ хоёр улсын хооронд томоохон хэмжээний зэвсэгт мөргөлдөө өрнөвөл олон мянган энгийн иргэд амь нас эрүүл мэнд эд хөрөнгөөр хохирох эрсдэлтэй юм а. Америк нэгдсэн улсын хамгийн том хэвлэл мэдээллийн компаниудын нэг болох Washington Post санан энэ жилийн сонгуульд аль нэг нэр дэвшигчийг дэмжилгүй төвийг баримтлах шийдвэр гаргаснаа саяхан зарлалаа. Энэ нь салбарын мэрэгчлэнүүд болоод олон нийтийн хүртэл хуваагдахад хүргээд байсан. Мөн богино хугацааны дотор Washington Post сонины веб хуудас нийт захиалагчдынхаа 10% буюу 250 мянган захиалагчаа алдсан байна. Олон нийтээс гадна Washington Post сонины ажилчдын зарим нь мөн уг шийдвэрийг шүмжилж хэд хэдэн сэтгүүлч редактор ажилласаа гарах хүсэлтэй өгсөн. Тэгвэл энэ тухай Washington Post-ийн эзэн технологийн тэрбумтан Jeff Bezos тайлбар хэлээ. Тэрээр энэхүү шийдвэрийн ёсолтгүй зарчмын хувьд зүг зүйтэй шийдвэр юм гэдгийг онцлсан байна. Хэвлэл мэдээллийн редакторууд
эрдэгцүүд улс төрчдийг дэмжих нь олон нийтийг талцуулж нийгмийг хуваагдмал байдалд ороход нөлөөлж цаашлаад иргэд хэвлэл мэдээллийн салбарт итгэх итгэлийн алдахад хүрч байна гэж үзсэн учраас өгшөөдрийг гаргасан юм байна. Түүнчлэн Жеф Безос энэ шийдвэрийг эрт гаргах хүсэлтэй байсан. Сонгуулийн явцад нөлөөлөх зорилгогүй гэдгээ тодтогчээ. Вашингтон Пост-ны веб хуудсанд нийтлэгдсэн эзэмшигчийн тэмдэглэл гэсэн богино нийтлэлээр дамжуулан энэхүү тайлбарыг хийсэн байна. Вашингтон Пост сонин Америкийн нэгдсэн улстай салбарынхаа хамгийн элит компаниудын тэргүүн игнэнд багтхын зэрэгцээ. Улс төр болон нийгэмд баггүй нөлөөтэй юм а. Салбарын мэрэгжилтнүүдийн үзэж байгаагаар Вашингтон Пост сонин ерөнхийлөгчийн сонгуулийн хүрээнд аль нэг нэр дэвшигчийг дэмжихгүй байснаар тус сонины улс төрдөх нөлөөллийг багасгаж болцшгүй гэлээ. Жеф Безосыг өөрийн бизнесийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс уг шийдвэрийг гаргасан байж болцшгүй гэж үзэх хүмүүс ч цөнг байна. Тухайлбал Америкийн нэгдсэн улсын Колумбийн сургуулийн сэтгүүл зүйн танхимын профессор Билл Грускин нэгэн ярилцлагада хэрв Дональд Трамп сонгуульд ялбал Жеф Безос Трампын засаг захиргааны хоригтой тулгарх вэ гэж болгоомжилж байна гэж хэлжээ. Вашингтон Пост сонин Америкийн нэгдсэн улсын ардчилсан намыг дэмжих хандлагатай байдаг. 2016 оны Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөө сонгуулаар Вашингтон Пост сонины ардчилсан намаас нэр дэвшсэн Хиллари Клинтоныг дэмжиж байсан бол 2020 оны ерөнхийлөгчийн сонгуулиар одоогийн ерөнхийлөгч Джо Байденыг дэмжсэн байдаг. Дашин дуртахад Amazon-ы үүсгэн байгуулагч Jeff Bezos нь 2013 онд Washington Post сонинд 250 сая амрикт доллараар худалдаа авч байсан юм а. Jeff Bezos сонгуульд аль нэг нэр дэвшигчийг дэмжилгүй байх шийдвэрийг гаргасны өмнөхөн Los Angeles Times-ийн эзэн Patrick Soon-Shiong Kamala Harris-ийг дэмжихэ зогсоосон юм. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үндсэн санал хураалтын өдөр болоход ердөө 5 хоног үлдээд байна. Урдчилсан санал хураалтууд аль хэдийн эхэлсэн. Одоогоор 60 орчим сая хүн хэдийн санал авгаад байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд арчилсан намаас Камала Харрис, бүгд найрамдах намаас Дональд Трамп нар өрсөлдөж байгаа хүлээ. Энэ удаагийн сонгуульд урдчилсан санал авах хүмүүс өмнөх жилүүдийнхээс харьцангуй их байх төлөвтэй байна. Урдчилсан санал авах хүмүүсийн тоо аль хэдийн 60 саяг давсан. За энэ нь санал өгнө гэж бүртгүүлсэн хүмүүсийн 54% дүүцхүүс хэмжээ юм. Энэ хэмжээ цаашид нэмэгдэх төлөвтэй байна. Сонгуулийн үндсэн санал хураалтын өдөр дөхөж байгаатай холбогдуулан New York Times агентлаг сонгогчдын саналд хамгийн их нөлөөлөх асуудлуудыг тодорхойлжээ. Тэдгээр асуудлуудын нэгт эдийн засгийн нөхцөл байдал орсон байна. Үүний араас үр хөндлөлт, хууль бус цагаачлал, ардчлалын төлөв байдал зэрэг асуудлуудыг жигсаажээ. Нэг ёсондоо Америкийн нэгдсэн улсын сонгогчид эдгээр асуудлуудад ач холбогдол өгч, нэр дэвшигчид ямар байр суурь баримтлахыг анхааралтай ажиглаж байгаа гэсэн үг юм. Нэр дэвшигчдийн зүгээс мөрийн хөтөлбөрийн хувьд нэг нэгнээсээ эрс ялгаатай байгаа. Одоогоор сонгуулийн үр дүнг өртчлэн таамаглахад хүндрэлтэй байна. Учир нь ихэнх прогнозууд нэр дэвшигчдийг энэ тэнцүү шахуу өрсөлдөж байгааг харуулж байгаа. Гэхдээ сонгуулийн эцсийн дүн 11-р сарын 5-ны өдрөө шийдэгдэхгүй гэдгийг анхаарах хэрэгтэй. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгууль 1-2 жил үргэлжилдэг нүсэр том үйл явц байдаг. 11-р сарын 5-ны бүх нийтийн сонгуулийн дараа 12-р сард төлөөлөгч нарын санал хураалт болно. Конгресс төлөөлөгч нарын саналыг тоолж албан ёсоор ял байгуулсан нэр дэвшигчийг 2025 оны 1-р сарын 20-ны өдөр зарлана. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн удаан хугацаанд олон шат амжилттай болж өнгөрдөг нь төлөөлөгчийн системээр сонгуул зохион байгуулдагтай холбоотой. Энгийнээр тус улсад ерөнхийлөгч иргэдийн олонхын саналаар бус иргэдийн саналыг уламжлахаар илгээгдсэн төлөөлөгч нарын олонхын саналаар сонгогддог. Өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улсын иргэн сонгуулийн өдөр саналаа өгөхөөр санал хураалтын цэгүүдэд очих үедээ ерөнхийлөгчөөр сонгох хүнээ шууд сонгож байгаа бус үүний хэрэгтэй мужийнхаа төлөөлөгч нартаа хэнийг дэмжиж байгаагаа илэрхийлж байгаа хэрэг юм. Харин төлөөлөгч нар иргэдийн саналыг 2-р шатны санал хураалтанд дамжуулах үүрэгтэй. Энэ жил төлөөлөгчдийн санал хураалт 12-р сарын 17-нд болно. Нийт 538 төлөөлөгч ерөнхийлөгчийн сонгуульд мужаа төлөөлөн санал хураалтанд оролцох хэрэгтэй. 538 төлөөлөгчийн 270-ын саналыг авч чадсан нэр дэвшигч ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулсанд тооцогдно. Америкийн нэгдсэн улсын сонгуулийн түүхүүдээс харвал баруун зүүн хоёрын иргэн мужууд арчилсан намын нэр дэвшигчийг, төвийн эсхийн мужууд бүгд найрамдах намын нэр дэвшигчийг дэмжих хандлагатай байдаг. Ингэхдээ Аризоно, Флорида, Мичиган, Умад Каролино, Пенсильван, Висконсин зэрэг мужуудад өрсөлдөөн хамгийн ширүүн болตก гэж үздэг байна. Өөрөөр хэлбэл эдгээр нь сонгуулийн салхийг эргүүлж мэдэх мужууд гэсэн үг юм а. Дэлхийд дахинд олон сая хэрэглэгчтэй YouTube платформыг Google компани эзэмшдэг. Даниэл Мас Орос Албаны улс дахь төрөөс санхүүждэг 17 хэвлэл мэдээллийн хэрэгсэл YouTube ашиглах боломжгүй болоод байна. Үүнийг Кремлээс хүчтэй эсэргүүцэж 2 trillion рублер Google компанийг торгсон байна. 1 trillion гэдэг нь ардаа 36 тэгтэй гэдгээс ямар их мөнгө вэ гэдэг нь харагдах юм а.
Өөрөөр хэлбэл дэлхийд дахин үйлдвэрлэгдэж байгаа бараа бүтээгдэхүүний нийлбэр дүн буюу дотоодын нийт бүтээгдэхүүний дүн үнд цэлийн гих хэмжээний хаана ч хүрэхгүй. Олон улсын валютын сангийн тооцоололоор өнгөрсөн оны байдлаар дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүн 110 гаруй их найд амрикт доллар гарч ирсэн юм а. Дотоодын нийт бүтээгдэхүүн байтугай дэлхийд дахин байгаа бүх мөнгийг нийлүүлсэн ч үнд цэлийн гих тоонд хүрэхгүй юм. Хэдийгээр Google нь их найд Америк доллараар үнэлэгддэг том компани хэдий ч Орос Албаны улсын эрх баригчдын тавьсан торгуулийг төлж барагдуулах боломжгүй юм а. Одоогоор Google компани зах зээлийн үнэлгээ 2 их найд Америк доллар байна. Орос Албаны улстайх төрийн мэдлийн хэвлэлүүдийн нэг TASS агентлаг торгуулийн талаар мэдээлэхдээ гарсан зөрчлөөд хитэх байгаа тул торгуулийн хэмжээ ийм өндөр гарсан гэсэн тайлбарыг хийсэн байна. Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песков Google компанид хандан YouTube платформ руу нэвтрэх Орос Албаны улсын хэвлэлүүдийн эрхийг нээхийг шаардсан байна. Харин Google компани зүгээс нөхцөл байдлаа холбогдуулан нээлттэй мэдээлэл хараахан өгөөг байна. Хятадын цахилгаан автомашин үйлдвэрлэгч BYD компани орлого 28 тэрбум амрикт долларт хүрлээ. Инснээр BYD компани орлого анх удаага Америк нэгдсэн улсын Tesla компани орлогыг давж байна. BYD компани 3 дахь удирлын орлого өмнөх оны мөн ихээс 24% өсч 200 тэрбум юан буюу 28.2 тэрбум ам долларт хүрчээ. Харин цэвэр ашиг нь 11.6 тэрбум юан буюу 163 тэрбум долларт хүрсэн байна. BYD компани орлогоор энхүү Tesla компаниг давсан ч гэлээ борлуулагдсан машины тоогоор Tesla компани илүүргэсэн хэвээр байна. Салбарын мэрэгжилтнүүдийн харж байгаагаар BYD компани орлого энхүү өссөн засгийн газрын дэмжлэг хамгийн ихээр нөлөөлжээ. Сүүлийн үед хятадын засгийн газар цахилгаан машины үйлдвэрлэл болон худалдааг дэмжих зорилгоор олон санаачлах төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. Тухайлбал хятадд бензинээр явдаг хуучин машина цахилгаан машинаар солиул 20,000 юан буюу ойролцоогоор 2,800 долларын урамшууллыг төрөөс олгож байгаа юм. 10 дугаар сарын байдлаар уг урамшууллалд хамрагдах хүсэлтэд 1 сая 500,000 гаруй хүн бүртгүүлсэн байна. Инснээр хэрэглэгчд дотоод шатлалтад хөдөлгүүртэй автомашинаас илүү цахилгаан машин хэрэглэх нь эрс нэмэгдэжээ. BYD компани үйлдвэрлэдэг цахилгаан машинуудын 90% нь Хятадд борлуулагддаг гэдгээс харвал Хятад улсад цахилгаан машины эрэлт сайн байна. Нөгөө талд Америк, Канад зэрэг улсууд Хятадд үйлдвэрлэгдсэн цахилгаан машинуудад 100 хүртэлх хувийн өндөр татвар ногдуулж байгаа нь BYD компани зөвхөн дотоодын зах зээлд төвлөрөхөд хүргэсэн байж болно. Америк, Канадаас гадна Европын холбоо Хятадын цахилгаан машинд 45.3% татварыг ногдуулж байгаа. Хятад улсад цахилгаан машин үйлдвэрлэгч 300 гаруй компани байдаг. Тэдгээрийн 30 орчим компани нь зах зээлийнхаа 80% эзэлдэг байна. Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт дэлхийд дахин дүрсэн бусад үйл явдлыг товчхон хөрвүүлнэ. Испани улсын зүүн болон өмнөд хэсгийн хотуудад цаг агаарын нөхцөл байдал хүндэрч үерийн аюул тохиогоод байна. Өчигдрийн байдлаар гамшигт амиа алдсан хүмүүсийн тоо 95 байсан гэж Испани хэрэглүүд мэдээлж байсан. Харин өнөөдөр энэ тоо нэмэгдэж 158 болжээ. Испани улсын хаан 6 дугаар Филипп иргэдэд хандан цаг агаарын онц байдал дуусаагүй байгаа тул аюулгүй байдлаас сахихыг хүсжээ. Хаан болон ерөнхий сайднаар гамшигт нэрвэгцэн иргэдэд шаардлагатай бүх тусламжийг үзүүлнэ гэдгээ илэрхийлсэн. Аврах ажиллагаа одоо ч үргэлжилсээр байгаа. Түүнчлэн Герман улс болон Европын холбооны зүгээс Испани улсад тусламж үзүүлж эхлээд байна. Энэтхэгчүүд Дивали буюу Зулын баяраа тэмдэглэж байна. Энэхүү баяр нь энтгийн хиндигийн шашны цаг тооллын чухал тэмдэглэлт өдөр бөгөөд жил бүр сая сая энэтхэгчүүд тэмдэглэдэг. Зулын баяр нь харанхуу гэрэлтүүлж муу мухаг зайлуулах гэсэн утга санааг билэгддэг байна. Өчигдөр Зулын баяраар 500 мянган орчим зул асаасан байна. Энэ жилийн Зулын баяр 2 өдөр үргэлжилнэ. Сүүлийн жилүүдэд энэтхэгчүүд Зулын баярын өдрөөр салют буудуулах явдал ихэссэн. Гэвч агаарын бохирдол нэмэгдэхээс сэргийлж зарим хотуудын захиргаа Зулын баярыг салютыг хөрвүүлжээ. Сүрэн өвчин халтарт өвчнөөрх нас баралтыг тэргүүлэх шалтгаан болж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлснээр 2023 онд 125 сая хүн сүрэгээр нас баржээ. Нас баралтын хувь хэмжээ олон жилийн турш буурч байсан ч 2021 оноос дахин нэмэгдэж эхэлсэн байна. Урдчлан сэргийлэх, илрүүлэх, эмчлэх хэрэгслүүд байсараахад энэ мэтчлэн олон зуун мянган хүн сүрэн өвчний улмаас амьнасаа алдсаар байгаа нь тун харамсалтай хэрэг гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдрэлтүүд хэлж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын биологийн олон янз байдлын тухай конвенцийн талуудын баг хурлын 16 дугаар хуралдаан буюу COP16 Колумбусад зохион байгуулагдаж өнөөдөр өндөрлөж байна. Энэ удаагийн хурлаар талууд биологийн олон янз байдлыг хамгаалах чиглэлд авч хэрэгжүүлэх шин санаачилгуудын талаар ярилцжээ. Одоогоос 2 жилийн өмнө COP15 хурлаар дэлхийн 195 улс Европын холбооны хамт байгаль экологийн дорооцлыг 2030 он гэхэд зогсоох зорилготой түүхэн гэрээг баталж байсан. Энэ нь Кунмин Монреалийн дэлхийн биологийн төрөл зүйлийг хамгаалах гэрээ юм а.
Гадаад мэдээний хөтөлбөр өндөрлөж байна. Тэнгэр дэлхийн сонгоод үзэх баярлалаа өгчтэй. Сайн хамраарай.